Hey yo, what's up, what's up? За, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, сүүлийн үед бол Free Think нэлээн одоо Сэлэнгэ Бодонс гэдэг одоо Монголын үндэсний дээд лигийн баг дээр суурилсан одоо контентуудыг бол хийж байгаа. За, харин энэ удаагийн reaction party-гаар одоо үндэсний дээд лигтэй холбоотой. Гэхдээ одоо арай өөр баг буюу SG Apes те одоо энэ багийн одоо нэгэн тийм шинэхэн дуу гарсан байна. За, энэхүү уран бүтээлийг бол Гинжин тэгээд We Outside. Every time I go outside, I'm with my little homies. We 20 deep, SG Apes, and they all crazy. Apes, apes, we outside. Oh, shit. За, энэхүү дуу тэгээд 11 цагийн өмнө, за нэг ойролцоогоор 12 цагийн өмнө бол гарсан байна. Тэгээ хэдүүлээ сонсож үзье. Let's go. Yeah, we outside. Yeah, we outside. Яв явсаар гэдэг юм уу гэж. Yeah, boy. Yeah, we outside. Хожигдсон нөхдөө шаардлага нь нурс авсаа. Yeah, we really outside. Тэдэнд сүтэ цайтай цөмгийгтэй хагасаа. And you know we be ballin'. Every time I swish, I make them bitches horny. Every time I go outside, I'm with my little Миний homies. унтраач л да. SG Apes and they all crazy. Apes, apes, we outside. Бүгд шидэнд шавсаа. Өдөр шөнө өглөөгөөрөөгүй бид балдан сагсаа. Yes, сонсч өсөн. Эрх чөлөө шидний мангасаа. Миний шидэн дээр тоглосон бол одоо төл таксаа. Uzi, go now beast mode. Shaking ham samsa. Black with my hams so самбар мамартай намшаа. Үргэлж цэмбэр тоглоо тайлбар цагаан цамцаа. Энэ багийн тоглоом бид хип хоп өөрийгөө ганцхан. I shot it, bust it up, bust what up. For young dope, we cooking but it's not tofu. Rest in peace to Thuggy, Mellow was his all time. Сагсан бөмбөг миний хобби, банзан бус миний фобиа. Yeah, we outside. Хожигдсон нөхдөө шаардлага нь нурс авсаа. Yeah, we really outside. Тэдэнд сүтэ цайтай цөмгийгтэй хагасаа. And you know we be ballin'. Every time I swish, I make them bitches horny. Every time I go outside, I'm with my little homies. We 20 deep, SG Apes, and they all crazy. Apes, apes, we outside. Сормогч нуу санаагаараа савсаа. Өнөөдөр бидний эсрэг бод маргааш газар доор авсаа. Тэд хүүхд багчуудад нийчгүй дуудлага бүхэн цагдаа. 20 цагаар бөмбөг залсан энэ үү bitch, what the fuck? Долоон дудаан байсан миний түүхээр баян. Тамирын хосолтоор never speed in my. Боцоо тавь далалцээ бас хэв цаасан хайн. Хожигдсон бол амаа суурь хүний чай. Call me Eliam, I'm Mr. 5000. Миний үр дээр махан бөмбөг дэш доош bounce. I was raised in the projects, 220,000. 25 дэлхийн shit, 220 улаан баг. Yeah, I know I'm the motherfucking king, right? You are kings and queens too. Hey, come on, өөртөө итгэлтэй л та. За, сүүлийн удаа тахилтаа хүчтэй явчих. Let's go, let's go, let's go. Yeah, we outside. Хожигдсон нөхдөө шаардлага нь нурс авсаа. Yeah, we really outside. Тэдэнд сүтэ цайтай цөмгийгтэй хагасаа. And you know we be ballin'. Every time I swish, I make them bitches horny. Every time I go outside, I'm with my little homies. We 20 deep, SG Apes, and they all crazy. Apes, apes, we outside. Apes, apes, we outside. Yeah, we outside. Ай ай ай. Apes on the top гэнэ. За. За, ер нь одоо яг үндэсний дээд лигт ер нь юу болж байна вэ гэхлээр SG Apes баг одоо Эрдэнэт Minds-тай бол таарсан байгаа. За, хэдүүл ямар ч тэр нэг юм юуг нь table ийг хараадах юм. За, яг одоо бид бүхний харж байгаагаар баруун доод булан дээр SG Apes баг одоо Эрдэнэт Miners-ыг одоо 3-1-ээр тэргүүлээд явж байгаа гэсэн ийм дүр зураг бол харагдаж байна. За, нөгөө талд одоо бид бүхний одоо сүүлийн үед нэлээн одоо тоглолт бурыг бичиж байгаа. За, Сэлэнгэ Бодонс болон BCH Knights багууд бас 3-1-ийн харьцаатай ер нь л явж байна. За, тэгээд ер нь бол хүмүүсийн таамгаар энэ жил за DeMarcus Cousins ирсэн учраас Сэлэнгэ Бодонс бол одоо нэг талаасаа гарч ирээд харин энэ удаагийн одоо reaction party-гаар одоо дуу нь орсон SJPs багийг ер нь бол бас финал руу ер нь бол гараад ирэх байхаа гэсэн таамаг ер нь байгаа. Тэгээ энэ хоёр баг хоорондоо ингэж үзэх юм бол нэр алаан болно зэ. Үнэхээр гоё бол. За, эргээд дуу руугаа орцгооё. Yeah, we outside.. Outside, we outside, we outside, we outside. Yeah, boy. Yeah, we outside. Хожигдсон нөхдөө шаардлага нь нурс авсаа. Би одоо буруу ойлгоогүй бол энэ we outside гэдэг чинь одоо we outside. Тэгээд гэсэн үг байх гэж бодоод байх юм. Эсвэл өөр утгатай болов. За, хэрвээ миний ойлгосноор we outside гэдэг утгатай бол одоо бид нар те байгаа газараа зүгээр өөрсдийнхөөрөө ингэж гоё чиллэрч гоё өөрсдөөрөө гоё enjoy хийж чинь гэсэн тиймэрхүү. Ер нь бол зүгээр өөрсдөө л гоё enjoy хийж чинь гэсэн тийм утгатай л үг байх гэж бодож байна. Тэгээд let's go. Yeah, we really outside. Тэдэнд сүйдээ цайтай цөм гэхдээ хагасаар. Тэдэнд сүйдээ цөвөн гэхдээ хагасаар гэж. And you know we be ballin'. Every time I swish, I make them bitches horny. Every time I go outside, I'm with my little homies. We 20 deep, SGAs, and they all crazy. Apes, apes, we outside. Бүгд шидэнд шавсаа. Өдөр шөнө өглөөгөөрөө бид балдан сагсаа. Yes, сонсч ирсэн. Эрх чөлөө шидний мангасаа. Миний шидэн дээр тоглосон бол одоо түл таксаа. Миний шидэн дээр тоглосон бол түл таксаа гэж. За, яг тэг ер нь бол яг ингээд нэг тийм яг гинжигийн нэг дуунуудыг чи одоо чинь би ингээд нэг хэлдэг штэ. Ингээд баян ингээд гоё сонсоол ингээд гоё яваад. А яг SGFC-ийн одоо энэ We Outside гэдэг дуун дээр бол яг байнга сонсоод байх төрлийн яг дуу бол яг үнэндээ биш байна. Тэгээд илүү ингээд нэг тийм жоохон нэг хэмнэлээр ингээд нүдсээр га дуусгачлаа л да, яг үнэнийг хэлэхэд бол. А гэхдээ гоё уран бүтээл болсон байна те. За, ямар ч SGFC-ийн бол We Outside гэдэг нэг бас нэг зэвүүн дуутай боллоо. Тэгээд за дундуур нь тэгээд юу яаж вэ? Лил төвийгөө бас ингээд нэг юм меншндээ давлаа. За, тэгээ энэ хэсэгт нэг гоё юу байсан. Одоо бид нар чи одоо юу яатсан шүү дээ сая. Тэнгисийн эрэг 24 7 шоуны 2 дугаар улирал эхэлсэн. Одоо энд болохоор нэг юм гоё утгыг харуулад байгаа байхгүй. Нэг юм нэг те таван гар SJFC эсрэг тоглоод байгаа юм. За, энэ дээр ингээ те Rest in peace and Togi. За, одоо За, энэ залууг та бүхэн одоо өчигдөр уржигдөр 2 өдөр бол одоо сайн харсан байх те. Тэнгисийн эрэг одоо 2 4 24 7 шоуны 2 дугаар season ы одоо оролцогч Цэтүла хэмээх нэрээр орж ирж байгаа. Цэлмэг. Хожигдсон нөхдөө шаардлага нь нурс авсаа. Yeah, we really outside. Тэдэнд сүйдээ цайтай цөм гэхдээ хагасаар. Call me Eliam, I'm Mr. Fuck Ups. Миний үр дээр баахан бөмбөг дээш доош bounce. I was raised in the Юу үзүүлээд байгаа юм уу бараг? Space Jam үзүүлээд байгаа юм ааш нэ. Projects 220 thousand 25 дэлхийн shit 200 улаан баг. За, тэгээ мэдээж одоо баг болгон л одоо өөрийн гэсэн дуутай болж иж гоё тэр нэг юм одоо motivation ыг авч те тэр тухайн багийнхаа тэр нэг ядаж тэр дууг нь сонсч тоглогч нар бол ялангуяа fan үүд бол бүр юм гоё одоо feeling тэй ер нь бол тэр тоглолтыг бол үзнэ те, ядаж завсарлагааны дундуур ч бай, тоглолтын эхлэл ч бай, танилцуулга ч бай те. Ер нь зүгээр ингээ баг өөрийн гоё дуутай болно гэдэг чинь cool ёстой те. За, тэгээ ямар ч байсан SGFC-ийн одоо өмнө дуу байсан юм хүн мэдэхгүй, ямар ч байсан одоо энэ удаагийн 2025 оны плей-офф дээр бол за Гинжингийн We Outside хэмээх одоо нэг бас сонирхолтой гоё дуутай ер нь орж ирлээ. Тэгээ дээрээс нь давхар одоо Тэнгисийн эрэг 24 7 шоуны season 2 дээр одоо яг SGFC-с одоо тоглогч орж ирээд шоунд оролцсон учраас бас SGFC-ийн ер нь нэр бол энд хаа сайгүй ер нь бол цохиж яваа. За, ингээд өнөөдрийнх нь reaction party дээр одоо Гинжингийн We Outside хэмээх уран бүтээл одоо ороод ерөөсөө удаагүй байна. За, тэгээд SGFC-ийнхэнд бол бас мөн амжилт хүсье. За, тэгээд улам одоо гоё финалыг л үзмээр байна. Болж өгдөг бол нэрээ тэр хүмүүсийн хэлдгээр SGFs болон Сэлэнгэ Бодонсыг яа тэр DeMarcus Cousins-тай хармаар байна. Тийм ээ. За, тэгээд энэ хүртэл хамтдаа байсан бүх үзэгчдэд баярлалаа. Тэгээд та бүхэн юу хийхээ мэдж байгаа. Like and subscribe хийгээрэй. Тэгээд доор юу бодогдож байгаа тэрийг comment ээр одоо эелдгээр илэрхийлээрэй guys. Тэгээд одоо элдвийн янзын хараалын үг урсгаад байх шаардлага бол байхгүй. Тэгээд дараа уулзтлаа. Түр бай. Долоон байсан миний түүхээр байн. Тамирын хосолтоор never spin mine. Бозоо тавьд алалцыы бас хэв цаасан хай. Хожигтун болоо матат сүрэ хүний. Call me Eliam, I'm Mr. 5000. Миний өр дээр баахан бөмбөг дээш доош bounce. I was raised in the projects, 220,000. 25 дэлийн shit, 220 улаан баг.